Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг бүгдэд нь хүргэе. Цаасан шувуу гэдэг нэртэй даавуун памперс нугаж үзүүлье. Заавал 65 65 см хэмжээтэй даавуу байх албагүй. Өөр хэмжээтэй даавуугаар ч энэ памперсыг хийсэн ч болно. Заавал тэгшхэн байх албагүй. Миний даавуу жоохон мөрий байна. Доороос нь төв рүү нь авчирсан гурвалжин шээс уусгаж өгнө. Хоёр хажуу талд нь бас тосч авах үүргийг гүйцэтгэнэ. За, ингээ боллоо. Одоо хүүхэддээ памперс өмсүүлж байгааг харуулъя. Даавуугаа хүүхэддээ өмсүүлээд бүрхэвчээ над шиг гадуур нь өмсүүлсэн ч болно. Эсвэл бүрхэвч дээрээ даавуугаа нугалж бэлэн болгоод тэгээ памперсаа өмсүүлсэн ч болно. Жишээлбэл, памперсаа дээд тал нь 2-3 цаг болгонд солих хэрэгтэй. Бага юм бол тэр доор нь солих хэрэгтэй. Товчлохдоо хэт бариу биш, хэт сул биш, бүрхэвч чинь өөрөө хүүхдийн чинь биеийг дагаад сууна. Илүү гарсан даавуугаа памперсийнх нь бүрхэвч рүү сайн чихэж өгвөл хүүхдийн чинь хувцас норохгүй болно. Асуулт байвал асуугаарай. За, түр баяртай.